Уран Сэнтэй компанийн төршлөгтэй мастер ойдлчид бүх төрлийн автомашины суудлын бүрээс хучлаг, буудангийн бүрээсийг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэж байна. Мөн цамц, футбол, малгай болон ажлын хувцс дээр компьютер хатамлаар логоож үйлчлэн. Бид та бүхэнд өндөр чанар, уян хатан үн, түргэн шуурхай үйлчилгээг санал болгож байна. Чанарыг эрхэмлэгч хэрэглэгчдэд 10% хөнгөлөлттэй үнээр үйлчилж эхэллээ. Манай хаяг Сүхбаатар дүүрэх Дөлгөөнөөрийн олзраас 100 м хуучнаар шинэ дэлхийн телевизийн уртлын 30-р байрны 2-р давхрын 9-р тат. Мөн хаягаар цахиалга авч үйлчилнэ.